Миний Батрын сургууль анимын season 8-ийн төгсгөлийн ангиудыг ярьж бэлэн боллоо. Шигэргэдэ хийсэн тулаанд тусалцаа үзүүлсэн хоригдлууд чөлөөлөгдөнө. Тэр хоригдлууд донд нагаан байх ба би бол жоохон амраад үнгүй хоол идэж байгаа л гарна. Гарвал хүнд ашиглуулчих магад. Мөн мэдэрээгийн тулааны эцсийн үр дүнг хүмүүс хэрхэн хүлээж авахаас шалтгаална гэж шүү. Сэтгүүлчид хүмүүсээс Шигаракигийн талаар сэтгэл асуув. Үнэхээр аимшигтай байсан, найз нөхдөө алдсан, гэр бүлээ алдсан, гэр оронгүй болсон гэх мэтээр л сөрөг хариултуудыг өгч байна. Өндөр хурдаар сэргийн засах ажил явагдаж байгаа ч зарим газар засаж эхлээгүүд ямар том хохирол үүснэ л харагдаж байна. Бидээрээ Спейнертэй уулзгаар очив. Спейнер номо болж хувирах төгсөн ч эмч нар номо болохоос өмнө зогсож чадсан байдаг. Спейнер алуурчаа яах гэж ирэв гэж их л дургу түүнийг ухтаж авна. Шигаракигийн сүлийн үгсийг дамжуулахаар ирлээ. Тэр эцсээ хүртэл сүйтгэхийн төлөө тулалдсан шүү. Зөвхөн чамд энэ үгсийг дамжуулахыг хүссэн гэд Спейнер сэтгэл хөдлөлтөө автаж биеийн тамарт докторгүй болсон ч буцаад хэвийн байдалд орлоо. Тэр Шигараки надтай адилхан тоглоом тоглох дуртай миний анхны найз байсан юм. Найзыгаа хизээж мартуулахгүй тул түүний талаар ном бичнэ. Та нар бол дараагийн хорон санаатан, дараагийн гэмт хэрэгтэн гээл түүнийг мартчихна. Би бол түүний тэр айдсыг дэлхийд мартуулахгүй гэхэд мэдээрээ би түүнийг хизээж мартахгүй гэд гарч явах үед одоо зурагт ном байвал гэж хэлснээр яваад өгдөг. Саний хажуугаар сар гихжээр сэтгүүлчид Шигаракиг судлвал тодорхой хэмжээний хүмүүс түүнийг даагна даахгүй гээл хоёр талд одоо мэтгэлцэж байна. Бас юу гэдэг чинь тий нийгэмд одоо хэрэгтэй ч юм шиг хэрэггүй ч юм шиг бас мэдээлэл байдаг шүү дээ. Тэрнтэй л адил. Дараагийн агуу хорон санаатан гараад ирэхүүдээ гэх айдас бол иргэдийн дунд байсаар л байлаа. Манай айд сургуульдаа эртэл нэгдүгээр ангийнхан Татароки Бакуго хоёрын пэнүүд болчихсон. Тэр хоёр бүр зүгтаад одоо од болсон юм шүү манай хоёр. Арай гэж ангидаа ороход ангийн дарга нь нэгдүгээр ангийн хүүхдүүдийг зэмлэлж байна. Манай хоёр ч бас дутхгүй хоёр талаар нь гарч ирээл хэлэх хүүхдүүдэд хэлээл нэг нэгээрээ байвал болно гэж Бакуго бол уурал загнаар тэр хийдэг. Тэгээд зэмлэл сонссон нэгдүгээр ангийнхан ууршилт гуугаад тарах гэж байхдаа мэдээрээгээр бахархтгаа ямар нэг зүйл хийх хэрэгтэй гэдэг сэтлийг өгсөнд баярлаа л гэнэ. Дараа өдөр тэд хотыг сэргийн засах ажилд туслахаар цэвэрлэж янзалж эхэлнэ. Тэр хавийн хүмүүс тэдэнд амттай хоол өгнө. Гэр орон сүйдээд юучгүй болсон ч гэсэн тэдэнд талархан сэтгэлээ илэрхийлэн баярлаа гэж хэлсээр л байдаг. Нэгдүгээр ангийнхан автобустайгаа ирэхэд ирээсэр багш яагаад ирдэг вүлээ гэж гайхна. Нэгдүгээр ангийн багш цементээ гарч ирэн манай ангийн хүүхдүүд өчигдөр бусын явдалд уучлалт гуйнгаа танай ангийн хүүхдүүдэд туслах хүсэлтэй байна гэхэд ирээсэр багш чи тэгж хэллээ гэдээ давчирдаг юм уу гээл хэлнэ. Тэгсэн чинь тэд нар үнэхээр өрөвдмөр царай гаргаад байсан юм аа гэсэн чи ирээсэр багш зөвшөөрөөд саад болтгүйгээр туслаарай гэдэг. Тэр үед Уравита их сонирн байдалтай худлаач юм шиг те хүчээр инээгээд ингээд дүр хэсгэд байгаа юм шиг байдаг. Орой болтол Уравита гэрлүүгээ явлаа гэх зурус үлдээсэн байх ба тэдний зурвасанд хариу өгөхгүй байхаар нь ангийнхан санаанд зовноо. Уравита Химикогийн амиар амьдарсан түүнийг аварч чадаагүй дээ. Өөрийгөө буруутгаад харамсаад уйлж байхад мэдээрээ маш хурдтайгаар хурж ирнэ. Яаж болсон бэ гэхээр энэ хоёр өмнө нь Шигараки болон Химико хоёрын зүрх сэтгэл дэх шарахыг эдгэж аврах талаараа ярилцж байсан газар учраас шууд ишиг ирсэн билээ. Тэгээд Уравита сэтгэлээ уудлан би эрт түнтэй таарсан бол түүнийг аварч чадах байсан юм. Дээрээс нь түүний намайг аварсан тэр үе камерт ч буугаагүй. Түүний аймаар амьдэрсэн гээл нус нулимстайгаа хойлолтол уйлнаа. Мэдээрээ би ч муу адил томуурайг аварч чадаагүй. Гэхдээ чи анх сургуульд орсон үеэсээ л надад тусалж дэмжиж ирсэн. Хинч байсан гараа сонгод тусалдаг миний баатар гэхэд удаачгүй ангийнхан нэрнэ. Уравитаг энэ сэтгэлээ хэлхийг хүлээж байсан. Бидэнд хэлэх хэрэгтэй гэдэл охтууд нь түүнийг аргадаж уйлсаар энэ л үед хизээч одоо нэг нэгнээ орхиж чадахгүй гэр бүл болсон мэт санагдсан. Хин хэмнээс илүү хайрлаж хамгаалах тэр нэг гэр бүл болсон харагдаж байна. Мэдээрэд баг зэрэг гал үлдсэн талаар Бакуго ярихад энийгээ эрт хэлэхэд яасан юм бэ гэж ангийнхан түн хэлнэ шүү дээ. Үзэгдэл өөрчлөгдөж аяамаа гаргаж өгөх парти зохион байгуулагдаж байна. Түүний сэтгэл хөдлөлийн л харж л да жоохон хөвч шиг. Эрийг хүртэл ирж дуудуулж өгнө үү? Амар сайхандаа жаргажээ гэдэг шиг үлгэрийн төгсгөл шиглийн хэсэг өрнөж байна. Нэгэн нийтийн төлөө байхгүй болж байгаа ч хүний сэтгэлээр тэр хүчийг бий болгож нэгтгэж явах талаар өгүүлдэг. Гэхдээ энэ ангийн гол санаа бол анханасаа сайнаар уг үнцгийг засаж явахгүй болохоор санаатан гарч ирсээр л байна. Тэднийг заавал устгалгүйгээр сэтгэлийн шарахыг нэмжлэх тийм хүмүүс байдгаа. Тэр хүмүүсийн эхлэлийг манай хэд шин аргаар тавих юм шиг санагдсан. Нийгэм өөрчлөгдөж мэдэрээгийн хийсэн зүйлс
Хүмүүсийн сэтгэлд хүрч тэд тусламж хэрэгтэй хүмүүс гараа сунгаж чадхаараа л тусалдаг болсон байна. Тэр өөрчлөлтөөр олон сайн зүйлсүүд бий болж байгаач харагдчихэв. Ангийнхан ангиараа төгсөх шалгалтандаа бэлдэж бие бинийгээ зоригжуулсаар байдаг. Бакугагийн гарч хэвийн болж одоо найзууд нь түүнийг хатгаж чаднаа гэж дэмжиж Бакугач зөрүүлж ууралсаар л. Спенер ном бичсэн байх ба унших гэж авч буй хүмүүс ч цөөнгүй байдаг. Тэд сургуулаа төгсөж дипломоо хүлээн аван баяртайгаар баяраа тэмдэглэж тус тусын зам мөрөө хөөдгөө. Та хэд мэдэрээгийн хүч одоо ч байгаа гэж бодож гинөө байхгүй гэж бодож гинөө яг одоо сонсож байгаа бол комменто яг үлдээгээрээ манайхаа. Мэдэрё UAE-ийн одоо багш болчихсон байдгаа. Тэмдэглэл бичиж байгаагаар үзэгдэл 8 жилийн дараах руу солигдно. Хорон санаатан гарч ирэх нь багассан энэ үед тусламжийн хэрэгслийн салбар илүү нэр хүндтэй болсон. Залуу хооч үеийн мэргэжлээ сонгохдоо илүү хүчтэй баатар болж нэлийн шигшигчд баатар болдог болсон. Яагаад гэвэл хорон санаатан байхгүй болохоор баатрын хэрэгцээ бол нэлийн буурсан гэж хэлж болно. 50 цаг ирсэн болохоор ихэнх хүмүүс өөрийн биширдэг имж, програмчлал, тусламжийн багал гээл олон төрлийн мэргэжлүүдээс сонгодог болсон байна. Энэ үед яг л мэдэрэ шиг нэг хүү байх ба тийм ч хүчрхэг чадвартай биш ч ангийнх нь яг Качан шиг хүү түүний баатар болно гэж шоглоостой. Гэхдээ л тэр All Might-аас хойш бүх баатруудыг үнэхээр их биширдэг. Манай ангийнхныг ч гэсэн сайн мэддэг юм билээ. Мөн All Might-ийн хөшөөний өмнө ирээд би баатар болж чадах болов уу гэж асуудаг үнэхээр өрөвдмөр. Энэ үед хоёр хүүхэд тоглож байх ба нэг нь бүдэрж унахад мэдэрэж бас хөшөөний урд ирээд одоо сурагч байсан үеэ санахаараа ирдэг юм байна л да. Унаж байсан хүүг хараад тосож авахад одоо цаанаас нь нөгөө хүүч бас гараа сунгасан ч хүрч чадалгүй унсан байдгаа. Мэдэрэг баатрийн нэрээр нь дэггүй гэж дуудаа та үнэхээр байдгийм үү гээл бүр баярлал нүдэн гэлэлзаал. Тэгээд тэр хоёр ярилцсанаа. Би одоо баатар болж чадах болов уу гэж ирнүүл хөшөөний урд ирээд асуудаг. Юм өөртөө итгэдэггүй, миний хүч өөр хэрэгтэй болов уу гэх зэрэгээр ярилцдаг. Мэдэрээ яг өөртөө адилхан байгаа санагдаад чи чаднаа гэд түүнд урам зориг өгдөг. Мөрөөдлөө биелүүлсний дараах өөрийн мөрөөдлөө дамжуулж байгаа мэтэл хэсэг өрнөдөг. Ангийнхных нь хийж буй зүйлс одоо мэдээгээр гарч байна. Ингүнэм, Пропив, Крети, Уревита нар улс даяар бага сургуулиудаар явж Проти, Уревита хоёрлох багангийн хүүхдүүдэд хүчээ хэрхэн ашиглах талаар зөвлөгөө өгдөг. Уревитагийн санаажилсан чадварыг хэрэглээг өргөжүүлэх гэдэг нь хамгийн хэрэгцээтэй байгаа ажлуудын нэг болсон байдаг. Яагаад энэ санааг хэлсэн нь бол та бүхэн мэдж байгаа бах химикогийн амиар амьдарсан илүү их туулж чадсан бол аварч чадах байсан гэсэн утгаар одоо ийм ажлуудыг хийгээ явж байгаа. Үнэхээр гайхалтай байгаад Бакуга бол номер 1 болох зорилготой зан характерын асуудалтайч одоо асуудал нь ер нь бол амар гарч ирж байгаа юм. Та нар энэ бичлэгэн дээр л харж байгаа. Бичлэг хийж байгаа хүнийг бүр загинж магнаад юунд ойртоод байгаа холдоо чи юм ээ гэж нөгөө өмнө хараад маргааж байгаа интернет дээр тавьчихсан. За. Тодорки бол Битан Баатар болоод шууд номер 8-д ирэмлэгдсэн. Эхлээд яг инноварын хүүг гэдэг байсан бол одоо түүнийг нэрээр нь дуудаж байгаа. Хүмүүстэй эвтэй мөн хүүхдүүдийг жил болгон мөсөн цамхаг барьж гулгуулдаг гэж байгаа. Нэрээсэр энэ талаар яриангаа мэдэрийгоос чи харамсаж байна уу гэж асуухад би хүчээ алдсан ч өөрийн туршлагаараа одоо хүмүүс тусламар байна. Тийм учраас багш болсон тухайгаа хэлдэг. Ангийнхантайгаа амралтын өдөрч таарах боломжгүй болтлоо завгүй болсон байдгаа. Баг зэрэг гуниглаж байгаа ч мэдэрээ бол найзуудтайгаа баатрын замаар хамт алхахыг хүсэж байгаа ч чадах чинээгээрээ л дараа үе бэлдэж тусалж байна. All Might мэдэрээд гинтийн бэлэг болгон өөрийн хэрэгэлдэг байсан зэвсэгшгээ илүү боловсронгуй болгосон зэвсэг өгдгөө. Энэ бүтээл нөхцөлөө All for One-тай тулдах үеэс санаа авч одоо техник технологи илүү хөгжсөн учраас олон чадваруудыг суулгасан. Тэгэд энэ олон чадваруудыг ашиглаж чадах хүн чамаас өөр байхгүй гэж бэлгэлдэг. Энэ бүтээл чинь үнэтэй эцтэй гэдгсэн чинь үгүй ээ энэ бол ангийнхны хөрөнгө оруулалтаар бүтсэн гэдэг. Тэгээ үнэхээр сэтгэл догдолсон ангийнх нь угаасаа мартаагүй яаж иж байгаа л буцаагаад хүчтэй болгоё гэж бодсон байгаа байхгүй юу. Тэгээд би бол энэ чигээрээ насаараа ямар ч хүчгүй амьдрах нь дээ гэж бодтол үнэхээр гайхалтай бэлгийг ангийнх нь болон багш нь түнд бэлгэлсэн байсан. Үзэгдэл солигдож асуудал гарсан газар руу All Might-ийн машинаас буугаад хэрэгслээ өмсөд мэдэрээ ангийнхантайгаа хамт тэр газар руу явж байгаагаар энэ аним маань бүр мөсөн дуслаа. Зохиол минь энэ хүрээд үнэхээр жаргалтайгаар дуслаа. Намайг сонсож энэ хүртэл үзсэн хүмүүстээ мөн баярлаа. Баяртай.